Сайн бацгаана уу? Яг одоо TV телевизийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Мэдээ олж байранд бид баримтыг баталгаажуулна. Өнөөдрийн мэдээллээр үзүүлэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Мөнгөний бодлогын хөг 2.51 хувиар нэмэгдүүлж 9% болглоо. Дэлхийн зах зээл дээр хүнс, эрчим хүч, үйл металл, түүхэн дүнгийн хэлбэлзэл бас өгцөн нэмэгдээд байна. Хөтөл компани цэмж чухал үйлдвэрийг төр авсан ч зээлийг нь төлөхгүй. Хувьчлан авагчид хууль зарсаж хэдүү хөнгөлт давуу ирэх орцсон гэх үндэслэл байгаа. Сүүлийн 5 жилд мансууруулах юм сэтгэцэд нөлөөлөх бодистой холбоотой 939 гэмт хэрэг бүртгэгджээ. Өнөөдөр дэлхийн сүрээдэ тэмцэх өдөр тохиож байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Одоо харин эхний мэдээллийг хүргэе. Монгол банкны мөнгөний бодлогын хороо өнөөдөр ээлжид бусаар хуралдаж бодлогын хүүг өсгөх шийдвэрийг гаргалаа. Өнгөрсөн хугацаанд Төв банк мөнгөний бодлогын хүүг 6.5% барьж байсан ч инфляц болоод валютын ханш өсөж төгрөг суларч байгаа зэргээс шалтгаалan дотоодын хүүгийн өгөөжийг нэмэгдүүлэхийн тулд 2.51% буюу 9% хүрэхээр шийдвэрлэв. Төв банкнаас мөнгөний бодлогын хүүг 6.5% барьж инфляц 6 дээр нэмэх асах 2 байхаар тооцолж байсан ч харамсалтай нь инфляцийн түвшин 15% хүрчгээд байгаа юм. Судалгаанаас харвал жилийн инфляц 2022 оны 2-р сард улсын хэмжээнд 14.2% бол харин Улаанбаатар хотын хэмжээнд 15.5% гарсан. Ингэж гарах болсон шалтгаан нь олон улсын зах зээл дээрх хүнсний болон шатгууны үнэ өссөн. Тээвэр логистикийн саатал, түүнээс улбаатай тээврийн нэмэлт зардал, нийлүүлэлтийн доголдол зэрэг хүчин зүйлс гол нь нөлөөлсөн гэж тайлбарлагдав. Гэвч эдийн засагчдын хэлж байгаагаар Төв банк өнөөдрийн эрсдлийг урьдчилан тооцож чадлгүй, хойр хандсан. Эдийн засаг улам агшиг эрсдлийг бий болголоо гэж харж байгаа юм. Хэдийгээр мөнгөний бодлогын хүүг 2.5%-аар нэмэгдүүлэхээр болж байгаа нь дотоодд хүүгээс хүртэх өрөгөөжийг сайжруулах гэсэн оролдлогоч төр засгаас баримтлаж байгаа ажил үйлдвэрчлэлийг нэмэгдүүлэх бизнес эрхлэгчдэд зээл авах боломжийг удаашруулж цаашлаад зээл олголтын нөхцөл чангарч магадгүй байдлыг үүсгэж байгаа юм а. Дэлхийн зах зээл дээр хүнс, эрчим хүч, үйл металл, түүхэн дүнгийн хэлбэлзэл бас өгцөн нэмэгдээд байна. За богино хугацаанд нийлүүлэлтийн шалтгаанаар үүссэн эрдэс бүтээгдэхүүний үнэ өсөлт төр хугацааных байх эрсдэлтэй. Хил бонд дээрх гадаад худалдааны хязгаарлалтаас шалтгаалan экспортын гол бүтээгдэхүүний үнэ өсөлтийн давуу талыг одоо бид хүртэж чадахгүй хөдөж юм. Та бүхэн бол сайн мэдж байгаа. Бүгдэн хамтдаа дараад ус одоо ковид тэг гэдэг нэлээ хатуу нөхцөлийг тавиад өнгөрсөн оны 5 дугаар сараас эхэлсэн. За хэдийгээр дэлхийн зах зээл дээр бидний одоо гаргаж урлуулж болох боломжтой нүүрс, алт, зис, төмрийн өдр гэдэг их олон одоо түүхэд байгаа боловч өнөөдрийн өндөр үнэтэй байгаа энэ нөхцөлд бид өнөөдрийг хүртэл бол бас хүссэн хэмжээгээ худалдаалж борлуулж чадахгүй ийм байдалтай одоо ингээд баг жил гаруй хугацаа болох гэж байна. Цаашид олон улсын харилцааны нөхцөл байдал хэдийн хугацаанд хэрхэн өрнөх, за тэгээ энэ өөрөө манай эдийн засаг энэ гадаад орчинд бол хэр удаа хамаарах нь бол бас төсөөлхийн аргагүй. За Оросын албаны улс болон Украин хоорондын дайны явц шууд утгаар нөлөөлөхгүй ч гэсэн эдийн засгийн хувьд сүргээр нөлөөлж эхэлсэн бол нөгөө талаас экспортын гарц удаашрч импортын эрэлт нэмэгдэж байгаа нь валютын ханшийн нөлөөг чангаруулж байгааг Төв банкны ерөнхийлөгч өмнө нь мэдээлж байсан юм а. Дэлхийн нэтээр 3 сарын 24-ний энэ өдрийг дэлхийн сүрэн өвчнөд тэмцэх өдөр болгон тэмдэглэж өнгөрүүлдэг. За энэ жилийн хувьд сүрээгүй ирээдүйн төлөө хөрөнгө оруулалтын нэмэгдүүлэлт урандор тус өдрлөг зохион байгуулагдаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсыг Номхон талайн баруун бүсийн 37 орноос сүрэг өвчлөөр 3-т харин сүрэг болон эмэнд төсвөртэй сүрэгийн алдвар тархах эрсдэл өндөртэй дэлхийн 30 орны тоонд орсныг 2020 онд зарлсан юм а. Манай улсад жилд шинээр 3000 гаруй хүн сүрэгээр өвчлөдөг бол сүрэгийн тархалт өндөртэй орны нэг бөгөөд нийт өвчлөгчдийн 12% нь хүүхдүүд байна. 24-ний өдөр дэлхийн сүрэтэй тэмцэх өдөр гэдэг бол энэ жилийн өрөө болохоор нөгөө сүрэгийн ирээдүйн төлөө хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гэсэн өрөөтэй нийслэлийн эрүүл мэндийн газар халдвар төвчин судлалын үндэсний төв, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хамтраад
сүүлийн төв талбай дээр өдөрлөг зохион байгуулж байгаа. Иргэдэд мэдээлэл сургалт сурталчилгаа хийгээд шаардлагатай юм магадгүй өөрийгөө сэжиглж байгаа тохиолдолд солонгосын үндэсний сүрэгийн нийгэмлэгийн үзлэг ерөнхийн зураг авч хэмжнээр ажиллаж эзэлж гэж байгаа. Сүрэг өвчнөний дэлхийн нас баралтаар тэргүүлэх халдварт өвчлөлийн 2 дугаарт орж байгаа бол өдөрт 4000 гаруй хүн сүрэг өвчнөний улмаас амьнасаа алдаж 30 гаруй мянган хүн өвчлөж байна. Монгол улсын хэмжээнд сүрэгийн тархалтын түвшин тогтоох судалгаагаар бодит өвчлөлөөс 3 дахин их сүрэгийн тохиолдол байх магадaltaй гэж тооцоолол гаргасан боловч ковид үеийн нөхцөл байдлын улмаас сүрэгийн илрүүлэг үзлэгийн тоо буурч бүртгэгдүүлэ зохих сүрэгийн тохиолдол зорилдод түвшинд хүрэхгүй байгаа юм а. Энэ нь сүрэг өвчлөлийг нэмэгдүүлэх эрсдлийг дагуулж байгаа юм а. Сүрэг гэдэг мань бол эдгэрдэг өвчин. За энэ сүрэг өвчнөөс бол урьдчилан сэргийлэх боломжтой. За сая одоо бид нарт бол бас та нар харсан баг ковид гэдэг өвчин мань амьсгалын замаар одоо яг халдаад халдварт өвчин гэдэг мань ямар аюултай болохыг бол сая ковидуд бид нарт бол таниулсан. За гэтэл энэ сүрэг өвчин гэдэг мань басад яг ковидын адил амьсгалын замаар халдварлагдаж өвчин. Тэгэхээр бид нар бас анхаарахгүй байж болохгүй. Хүн болгон бид нар бас энд анхаарч хүн болгон бас сэргийлэх талаар зөв мэдлэгтэй зөв хандлагатай байх талаар бид нар одоо бас сургалц сурчлагыг бол өргөжүүлэн ажилладаг. За энэ жилийн хүрээнд бол бид нар сүрээтэй тэмцэх дэлхийн өдрийг сүрээгүй ирээдүйн төлөө хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гэсэн урандор хийж байгаа. За энэ урандороо бид нар хамгийн гол нь одоо энэ сүрээтэй тэмцэх ажил нь бол зөвхөн одоо эрүүл мэндийн байгууллагын ажил, зөвхөн төрийн бас байгууллагуудын ажил биш тийм ээ. Төрийн захиргааны байгууллагын оролцоо чухал. Дэлхийн нийтээр 2000 оноос хойш сүрээгээр өвчилсэн 66 сая хүн амийг аварсан боловч ахиц дэвшил удаашралтай. Хөрөнгө оруулалт хангалтгүй байгаа юм а. Ялангуяа ковид үеийн нөхцөл байдал бүх нийтийн үзлэг онцлогийг тэгш хүртээмжтэй байдлаар явуулах боломжоор хангаж хөрөнгө оруулалт хийх нь нэн чухал байгааг онцоллоо. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас хөтөл компани Цэмд Шохо үйлдвэрийн хувьчлалын гэрээг цуцалж төрд буцаан авч байгаагаа мэдэгдэж байна. Харин компани хөгжлийн банкнаас авсан зээлийн барьцаа хөрөнгөд үйлдвэрийг өгөх боломжгүй гэж мэдээллээ. Улсын хурл болон засгийн газрын гаргасан 2015 оны төрийн өмчийг хувьчлах тогтоол шийдвэрээр хөтлийн цемент шихуу үйлдвэрийг Basement хэмээх компанид өгсөн байдаг юм а. За хөрөнгө оруулалт татаж үйлдвэрийг өргөдөх ажлын хүрээнд мөн засгийн газраас зээл авч төлсөн гэдгээ. Ингээд нийт 1.3 тэрбум төгрөгийн өрөн үлдэгдэлд үйлдвэрийг хувьчилсан бол товчхондоо төрийн мөнгөөр төрийн өмчийг худалдаж авч эцэст нь төр өөрөө зээлийн өрөнд дунсан түүхтэй. Одоо хөтлийн цемент шихууны үйлдвэр хариуцах эзэнгүй болсон гэдэг шалтгаанаар төр буцаан авах шийдвэр гаргаад байгаа юм а. За үүнийгээ 2015 онд гаргасан хувьчлалын алдаанаас болж үнэгээр төлсөн өмчөө төр эргүүлэн авч байна гэх утгаар төр өмчийн бодлого зохицуулалтын газраас тайлбарлаж байна. За төрийн болон орон нутгийн өмчийн тухайн хуулийн 62-р зүйлийн 1-р хэсгийн 6-р дааснаар хувьчлан авагчид хууль цаасаа илүү хөнгөлт давуу эрх олгосон гэх үндэслэл байгаа. За учир нь одоо ганц хөрөнгө оруулагчид шууд худалдаах биш сонгон шалгаруулж явуул жалсан этгээд нь хөрөнгө оруулагчийн төлбөрийг буцаан төлөх боломжтой байсан. За хөрөнгө оруулагчдын оруулсан үр төлбөр болон Basement компанид давуу байдал олгоо зогсохгүй төрийн өмчийн компаниг үн чинийг боруулахсан үйлдэл болсон гэж бол бид үзэж байгаа. За нөгөө нэг асуудал нөх юм бол төрийн болон орон нутгийн өмчийн 62-р зүйлийн 1-р хэсгийн 4-р заалт төрийн компаний 608-р тогтоол заасан төлбөрийг хуваарийн дагуу хийгээгүй. За энэ бүгдээс одоо төрийн болон орон нутгийн 62-р заасан хувьчлалыг хүчингүй болгох үндэслэлд одоо яг бүрдэж байгаа гэдээ бид одоо хамтарсан ажлын хэсэг. За мөн одоо бол энэ хөдөлтөй холбоотой асуудал хууль хэрэгтэй байгууллага дээр бол шалгаж байгаа. За хууль хэрэгтэй байгууллага дээр шалгаж байгаа энэ одоо бас шалгалтын одоо группууд бол бас энэ манай дүгнэлттэй бол бас ерөнхийдөө бол зарчмын хувьд бол санал нийлж байгаа. А гэхдээ энэ гим одоо буруутай байдал буюу энэ асуудал бол холбогдох одоо шат чадантай шалгагдаад одоо эцсийн байдлаар одоо шүүхээр ороод шийдэгдэх ийм одоо процесс явагдах байх гэж бодож байна. Харин хөтөл компани худалдаа хөгжлийн банкнаас 2015 онд авсан 61.3 сая амрикийн долларын зээл, за түүн дээр нэмэгдэх хүүхэн үлдэгдэлтэй нийлсэн нийт өнөөдрийн байдлаар 333 тэрбум төгрөгийн үртэй байгаа юм а. Тийм, зээлийн гэрээгээр бол үндсэн зээл, хүү, за мөн одоо хугацаа хэтрүүлсний нэмэгдүүлсэн хүүг төлөхөр байгаа. За өнөөгийн өдрийн одоо хөгжлийн банкны баланс дээр бол 295 тэрбум төгрөгийн тэгээ тэнцвэрч одоо ам долларын зээлийн үлдэгдэл хоригдлагатай. За төрөө одоо дараа нь танилцуулсан хөтөл
цэмж хоо компани борлуулалтын орлогоор орлого одоо ашигтай үйл ажиллагааг дэмжих за мөн одоо хувьцаа эзэмшигч гүйц цахирлын одоо зээл төлөхт энэ өсөлт зориг бий болоод хамтын ажиллагаа бий боллоо гэхэд бол энэ ойрын хугацаанд цэмтийн борлуулалтаараа нэмэгдүүлэх бололцоотой. За цэмтийн борлуулалт бол өөрөө нэг худалдаа авагчдын худалдаа авалтаараа хязгаарлагдж байгаа. За энэ тохиолдолд бол цэмтийн борлуулалтыг дэмжих зорилготой хөгжлийн банкнаас санхүүжүүлж хэрэгжүүлж байгаа зарим нэг төслүүдэд цэмтийн одоо нэмэлт үйлдвэрлэлийг бий болгох цэмтээр нийлүүлэлт хийх гэх мэт дараа дараачийн одоо санхүүгийн болоод одоо хууль хяналтын байгууллагатай хамтарч ажиллах байдлаар зээл төлүүлэхээр ажиллаж байгаа. За өнгөрсөн хугацаанд яагаад ийм байдлаар зээл төлүүлж болдгүй юм бэхээр нэг тал ерөөсөн ямар ч харилцаагүй зээл төлөгч өсөлт зориггүй ингээд хууль хяналтын байгууллагад хандыг гэхээр үндсэн зээлдэгч бол одоо хувьцаа эзэмшигч нь одоо нас барснаас үүдэлтэйгээр төлөөлөх хэрэгтэй итгэж байхгүй болчихсон. За цэм чухад гэрээ байгуулад харилцъя гэхээр гэрээ байгуулах байгуулдгүй байгуулсан гэрээ нь өөрөө зээлийн гэрээ биш зарим нэг тодорхой хөрөнгийг барьцаалах тухай гэрээ хийсэн байдаг. Гэхдээ тэр барьцааны гэрээний дагуу барьцаа өрөнгө өгөөг байх жишээ нь. Тэгэхээр төсөл байдал ийм хүнд болчихсон ийм л зээл байсан. Одоо цаашдаа бол одоо барьцаа өрөнгийг баталгаажуулах улсын бүртгэл бүртгүүлэх зээлийн гэрээндээ барьцааны гэрээгээ бүртгүүлэх за ингээд хоёр тал бол одоо зээлийн хэрхэн хадгалах графика тохирох их мэд дараа ажлууд хийгдэх. Хөтөл компани хувьцаа эзэмшигч нас барснаас хойш өвлөгч нь өв хүлэн авахаас татгалцсан бөгөөд өв залгамжлах хуулийн хугацаа өнгөрсөн тул эзэмгийн өмчөр тооцоолн төрийн зохих байгууллагын өмчлөлд шилжүүлэх арга хэмжээ авах замаар хөтлийн цемж шохой компани хувьцаа эзэмшигч болох улмаар зээл эргэн төлөлтөд тус компани үйлдвэрлэл үйл ажиллагааны үр дүнгээр богино хугацаанд барагдуулах ажлыг зохион байгуулах сандлыг хөгжлийн банк гаргаад байна. Энэ хичээлийн жил 3 улиралтай байхаар төлөвлөснийг боловсролын амнаас мэддэгдээд байгаа. Хуваар ёсоор улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 2-р улиралтын амралт 4-р сарын 4-өөс эхлэх гэж байна. Аймаг нийслэл анги ялгахгүйгээр бүх сурагчд 7 хоног амрах юм а. Тодорхойлбол сурагчид 4-р сарын 4-ний даваа гаргаж эхлэн амарч 4-р сарын 11-нд хичээлд орно. Харин 3-р улиралын буюу зуны амралт 6-р сард эхлэх хугацаатай юм а. Улаанбаатар хотод гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн өмнөх сараас 3.2 байрны өсчээ. Мөн өмнөх 7 хоногийнхтой харьцуулбал үн 1.9% өссөн байна. Үнийн үзүүлэлтээс харвал махны үн хамгийн их нэмэгдсэн байна. Тодорхойлбол хоньны ястай махны үн 3-р сарын 16-ныхтай жишвэл 3.8%, үгрийн ястай махны үн 5.2%, харин яманы ястай махных 4.9%-аар нэмэгдчээ. Түүнчлэн Монгол хүмүүсийн үн 7 хоногийн дотор 5.4%-аар өсчээ. Хотын стандартад нийгмийн дэд бүтээц, ногоон байгууламж, чанарын дэд бүтээц, худалдаа үйлчлэгийн газрын гадны орчин, нийт эзэмшлийн эд хөрөнгө, зорчигч тээврийн үйлчлэгээ, хог аяглалын менежмент, гэрэлтүүлэг, гэрлэн чимэглэл, хот төлөвлөлт, хот байгууллалт, бие даасын инженерийн дэд бүтээц зэрэг багтсан байдаг. Тухайлбал гэрэлтүүлэг, гэрлэн чимэглэлийн стандартыг баталснаар нийт эзэмшлийн 90,000 гаруй гэрэлтүүлгээс ил гарсан цахилгааны утас, гэрэлтүүлгийн тоног төхөөрөмж эвдэрлээс шалтгаалan иргэдэд осол гэмтэл учруулж болцшгүй нөхцөл байдлыг үнэлж, байнгын хяналт үнэлгээ хийж, засвар үйлчлэгийг тогтмол явуулж байгаа юм. Бор дараагийн мэдээгээр үргэлжилж байна. Монгол улсын хэмжээнд сүүлийн 5 жилийн хугацаанд мансууруулах эм сэтгцэд нөлөөлөх бодистой холбоотой 939 гэмт хэрэг за 1173 сэжигтэн бүртгэгдэжээ. Үүнээс 91.1% нь эрэгтэй, 8.9% нь эмэгтэй байгаа бол нийт холбогдогчдын 92.2%-ийг 35 хүртэлх насны хүүхэд залуучууд эзэлж байна. Монгол улсын хувьд хамгийн олон шин төрлийн мансууруулах бодис илэрсэн Оросын холбооны улс болон бүгд найрамд хятад улсын дунд байгаа нь энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхэд онцгой анхаарал хандуулах шаардлагатайг харуулж байна. Монгол улсын хэмжээд сүүлийн 5 жилийн хугацаанд мансууруулах юм сэтгц нөлөөлөх бодистой холбоотой 939 гэмт хэрэг 1173 сэжигтэн бүртгэгдснээс 91.1% нь эрэгтэй, 8.9% нь эмэгтэй байгаа бол нийт холбогдогчдын 92.2%-ийг 35 хүртэлх насны хүүхэд залуучууд эзлэж байна. Хамгийн сүүлдэл гэхэд энэ сарын 21-ний өдөр мансуурсан иргэн биеийн муудаж эмнэлэгт хүргэгдэж ирэх замдаа нас барсан байж болзошгүй хэрэг цагдаагийн байгууллагад бүртгэгдэн шалгагдаж байна.
Энэ оны 3 сарын 21-ний өдрийн өглөөний 08 цаг 25 минутанд Сүхбаатар дүүргийн 12 дугаар дэлгүүрийн гадна хүн таталт машин дотор хүн таталт өгөөдөр гэсэн дуудлага мэдээлэл цагдаа нь ирсэн. За дуудлага мэдээллийн дагуу бол Сүхбаатар дүүрэг цагдаагийн газрын 2 дугаар хэлцээс шалгалтын ажиллагаа явуулсан. За шалгалтын явцад бол 21 настай Б гэгч нь бол одоо нэгэн сангаас өвчин намдах царайг одоо аваад одоо судсаараа хийсэн. Тэгээ таталт өгсөн. Энэ таталт өгөөд гэмт сог судлын үндэсний төвд хүрэх замдаа бол насарсан энергийг бол одоо мөрд шалгалтын ажиллагаа явуулж байна. Энэ нь хар тамхины нөлөөлөлтөй байх магадлалтай байгаа болов уу? Энэ дээр ер нь мэдээлэл өгөх боломжтой. За яг ямар төрлийн ямар нэртэй гэдэг юм тэрийг бол одоо шалгалт мөрдөн шалгах ажлын явцад бол шинжилгээгээр тогтоох учраас бол одоо бол хэлэх мэдээлэл бол байхгүй. Монгол улсын эрүүгийн хууль эрүүгийн хэрэгийг хянаж шийдвэрлэх тухай хуулиудаар энэ төрлийн гэмт хэрэгийг зохицуулдаг. Мас уруулах хэмээх сэтгэл нөлөөлөх бодистой холбоотой гэмт хэрэгт 1-20 жил эсвэл бүх насаар нь хорих ялаар шийтгдэг юм а. Хар тамхи мас уруулах бодисыг сонирхон хэрэгэлсэн ганцхан удаагийн үйлдэл нь хүнийг донтуулж эргэлт болцолтгүйгээр мас уруулах бодисд оруулах чадалтай. Сонирхож хэрэгэлсэн ганцхан удаагийн үйлдэлийнхээ золиосонд өнөөдөр төмөр торонд ирэх чөлөөгөө хязгаарлуулсан цаашлаад амнасаа алдсан залуус байсаар байгаа нь харамсалтай. 2017 онд нийслэлийн ерөнхий боловсролын 29-р тусгай сургуулийн сурагчид за өөрсдийн ихэл болох Монгол тохионы хэлээр хичээлээ заалахыг багшнараасаа шаардан хичээл хаялт зарлаж байсан мэлээ. За тэгвэл түүнээс хойш 5 жилийн хугацаа өнгөрсөн ч багш нарын хандлага өөрчлөгдөөгүй хിവэр байсаар байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд сурч хөдөлмөрлөх эрхээ бүрэн эдэлж чаддгүй. Ялангуяа сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийн боловсролын асуудал нийгмийн хүндөр сэдвүүдийн нэг болоод байгаа юм. 2017 оны 3-р сар 27-ны өдөр нийслэлийн ерөнхий боловсролын 29-р сургуулийн сурагчид багш нар нь тохионы хэлээр хичээл заадаггүй. Сурагчидтайгаа зүй бас харьцдаг тухай мэдэгдэж олон нийтэд цочроогод байсан юм. Гэсэн ч тухайн асуудал өнөөдөр хүртэл өөрчлөгдөөгүй хിവэр байна. 17 оны тэр хүүхдүүд хичээл хаялт хийсэн 3 сарын 27-наас хойш өнөөдөр 5 жилийн хугацаанд энэ боловсролын систем өөрчлөгдөөгүй байгаа. Бид нар удаа дараа бас энэ боловсролын яам байгууллагуудад санал тавьсан. Энийний үр дүнд бид нар бас хилцүүлэг хийсэн байгаа. Сансгалгүй хөтлийн боловсролын талаар хилцүүлэг. Тэгээ өнөөдөр ч гэсэн бид нар олон нийтэд мэдээллийг түгээх зорилгоор энэ хэвлэлийн баг хурлыг зарлж байгаа маа. Тэгээ энэ хоцрогдож байгаа нь юу вэ гэхээр яг шоронд байгаатай адилхан. Гэтэл дохионы хэл бол бидний их хэл. Бид нар дохионы хэлээрээ дуу хоолойгоо өргөж байна. Бидний дуу хоолойг сонсооч, биднийг анхаарач гэж бид нар та бүхэнд хандж байна. Боловсролын яам системээр энийг анхаарач гэж хүсэж байна. Дохионы хэлээр боловсрал эзэмших эрхийн төлөө бид нар тэмцэж байгаа маа. Хэвлэлийн хурлын гол зорилго нь дохионы хэлийг өнөөдрийн хүртэл дарамтлаж үгүйсгэж ирсэнтэй холбоотой бид нар энэ хэвлэлийн баг хурлаар мэдээллийг түгээж байна. 2017 оны 3 сарын 27-нд сонсголгүй сурагчид өөрсдөө дохионы хэлээр хичээлээ заа гэсэн уриалгыг хэлж энэ хичээл хаялт анх удаа Монгол улсад зарлж исэн. Тэгвэл өнөөдрийн хүртэл энэ өөрчлөгдөөгүй байгаа учраас бид нар энэ дохионы хэлээр хичээлээ заа энэ боловсролын систем өөрчлөлтийг өнөөдөр хийх хэрэгтэй гэж бид нар бас энэ сурагчдын ихлүүлсэн тэмцлийг олон нийтэд дахин танилцуулж иргэний нийгмийн зүгээс идэвхжүүлж байгаа дуу хоолойгоо өргөж байгаа. Сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд тохионы хэл болон бичгийн хэлийг давхар сурах хэрэгцээтэй байдаг. Гэтэл 29 сургуулийн багш нар өөрсдөө тохионы хэлээ мэддэггүй. Сонсголгүй сурагчдаа үг хэлээр хичээл заадаг учраас хүүхдүүд сурахад төвөгтэй байдаг тухай эцэгхийн төлөөллөөс хэлж байна. Бичгээр ингээд сурчхал юм бол болно гэсэн бодолтой байна. Гэтэл энэ хангалттай биш шүү дээ. Сонсголгүй хүүхэд юу хүсэж гэнэ гэдгийг бид нар өөрсдөө тэр сургуулаар суралцсны хувьд ойлгож байна. Юу хүснээ бичгээр илэрхийлэх чадвартай болохыг хүсэж байна. Бид нар ч гэсэн сонсголгүй хүүхдүүд тэр хүүхдүүд бичгээр өөрсдөө илэрхийлэх чадвартай байгаасаа гэж хүсэж байгаа. Эсэгчүүд ч гэсэн адилхан. Тэгвэл багш нар бас энийг ойлгооч. Хандлага нь ямар байдаг вэ гэхээр бичиж чадахгүй, сурч чадахгүй, амархан мартдаг. Энэ юм ойлгодгүй хүүхдүүд би зөндөө олон заасан, эдгээр ойлгохгүй байгаа гэж ингэж хэлж байгаа хандлага нь багш нь өөрөө чадваргүй би дохионы сурахыг хүсэхгүй гэсэн хандлагатай холбоотой. Тэр хандлагаа өөрчлөөч. Энийг бид нар анхааруулж байна.
Сонцоглон бэрхшээлтэй хүүхдүүд энгийн хүүхдүүдийн адил сурч боловсрох хэрэгтэй. Гэтэл сургууль цэцэрлэгийн хүртээмж муу байдгаас хүүхдүүд сургуулийн өмнөх боловсролын байгууллага буюу цэцэрлэгт хамрагдаж чадлгүйгээр сургуульд ордгоо. Цэцэрлэгийн боловсрол эзэмшээгүй гэрээр хүмүүжсэн сонсгүй, дохионы хэл мэдхгүй хүүхдүүд сонсголтой багш үг хэлээрэ хичээл заана гэдэг байж боломгүй зүйл юм а. Ийм байдлаар хүүхдүүдийн боловсрол хаягдаж байна гэдгийг сонсголын бэрхшээлтэй иргэдийн төрийн бас байгууллагуудаас мэдээллээ. Гардн 16 хотны орон сууцны давхар цахиалга авч иргэдийг хохироосон хэрэг шийдэгдэхгүй 3 жил болж байна. За хохирсан иргэд гүйцэтгэгч компаниас хохирлоо барагдуулахыг шаардж байгаа бол компани нь борлуулалтын албаны даргаар ажиллаж байсан хүнийхээ хууль уур гэснээр маргаан үргэлжилж байна. Тэгэхээр энэ Гардн 16 гэдэг хотхон ITC компани одоо гүйцэтгчээр ажиллаж байгаа энэ хотхны хувьд бол 2019-2020 онуудад захиалга аваад гэрээллий хийсэн. За ашиглалтанд орох хугацаа нь 2-оос одоо 3 жилийн хугацаатаагаар хойшилсон гэдэг ийм мэдээллийг бол захиалагч нар өгч байгаа. Гэтэ үүн дээр бас нэг үүсэт байгаа асуудал нь бол 100% төлөлд хийсэн зарим захиалагч нар дээр одоо давхарцсан гэрээг хийгдсэн. За нэг байран дээр жишээлх юм бол 2 одоо иргэний захиалгыг авсан ийм бол зөрчил байна гэдэг ийм зүйлийг иргэд хэлж байна. Тэгээд энэ хохирогч болсон иргэдтэй бас уулзаж ярилцж байна. Тэгэхээр байгаа нөхцөл байдлын хувьд ер нь ямар байгаа юм бэ? Одоо бид хэд анх 2017 онд гэрээ байгуулсан байхгүй 100% төлөлтөй хийгээд тэгээд 2019 онд одоо танай гэрээ хуурамч байна. Энэ нөгөө борлуулалтын менежер гэдэг хүн та нарыг залсан байна гэдээ ингээд байгаа байхгүй. Бид нар ууг нь энэ IDC компанийнхаа офис дотор нь борлуулалтын менежерийн даргатай нь ууг нь гэрээгээ хийсэн. Одоо тэгээд бидний нөгөө нэг захиалсан байр маань аль хэдийн зарагдцсан. Одоо ингээд зарим айлуудынх нь ордоор гарцсан. Ингээд бид нар ингээд одоо 3 жилийн өмнөөс бид нар Баянзүрх дүүргийн 1-р хилцэд одоо нөгөө өргөдлөө өгөөд явж байгаа байхгүй юу? Одоо энэ хэрэг шийдэгддгөө. Аль эсвэл прокурор дээр очдог, прокуророос эргээд байцаагч дээр очдог. Тэгээд ингээд одоо юу болж байгаа гэхээр байцаагч нь солигддог, прокурор нь солигддог. Одоо юу ч болсон юмгүй. Одоо ингээд бид нар хохирогч гэдэг нэртэй бид нарын байранд ингээд 100% төлсөн байранд 8% зээлээ гаргуулсан тий. Ингээд ороод хүмүүс амьдарч байгаа. Одоо бид нар одоо бүр яах учраа болохгүй. Хамгийн гол зүйл одоо энэ цагдаа хүчний байгууллага хаана ажиллаад байгаа юм? Ягаад бидний хэргийг ингээд авч үзэхгүй байгаа юм? 3 жил болчлоо. Хамгийн гол нь тэр энэ IDC компанич үйл ажиллагаагаа явуулж байгаа. Одоо 3 жилийн өмнө төлсөн бидний мөнгө за 60 сая төгрөг одоо бидний мөнгө бол ингээд 2-3 дахин үржигдчихэд инфляц бүр нам унчаад байна. Тэгээ энэ дээр бид нар одоо бид нар ингээд сэтгэл санааны хувьд цаг хугацааны хувьд асар их хохирчод ингээд байгаа дээ. IDC гэдэг энэ компани үндсэн офис дээр нь борлуулалтын албаны дарга дээр ирж бид нар захирлынх нь гарын үсэг тамхтай гэрээ хийсэн. Тийм байхад яагаад хүчин төгөлдөр бус гэдэг яриад байгаа дэр ерөөсөө ойлгохгүй. Дээрээс нь энэ цагдаа энэ тэр шүүгч тэр юу нэ прокурор хоёрын оронд ингээ хэрэг нь ингээд одоо 2-3 жил ингээд наа заа яваад. Одоо байцагч нь хүртэл хэрэгтэйг танилцаагүй явж байгаа тийм. Одоо 3 жилийн хугацаа нэг ч танилцаагүй мэдхгүй гэж. Энэ яагаад ингээд удаашралтай цаг хугацаа ингээд их алдаад ингээд биднийг ингээд хохироогоод байгаа юм бэ? Хууль өчнө байгуулга нь яагаад энийг шалгаж шийдчихгүй байгаа юм бэ гэдэгт бид нар маш их гомдлолтой байгаа. Тэгэд одоо яг ямар хариу өгсөн энэ компани? Одоо тэгэд ингээд давхарцсан гэрээ хийгдсэн ба штэ 100% төлөлд хийсэн хүмүүс байгаад байдаг. Бас одоо банкны зээлэр ч юм уу бас нэг гэрээ хийгдсэн байгаад байдаг. Тэгэхээр энэ давхарцсан гэрээг ямар шалтгаантай гэж ер нь тайлбарлаж байгаа IDC компани? IDC компани нь болохоор яг энэ нөгөө борлуулалтынхаа албаны даргаыг тэр ёг мөнгө нь болохоор ховдож авсан гэж тайлбарлаад байгаа хөөе. Эхлээд бол бид нарт хэлэхдээ болохоор та нар 50 байжээ. Бид нар та нарыг ямар ч асан хохирлого олгож гин ямар нэгэн байдлаар гисэн бүр тийм бичиг хүртэл хийж гисэн компанийн захирал нь гараа үсэгтэйгээ тийм бичиг ээж гээд тэгээ бид нарыг тайвшруулц. Тэгээ байж тал та нарын байрыг зарахгүй ингээд царцаагдсан байдлаар хадгална гэд байжсэн боловч одоо эцээс ингээ байранд ингээ зарагдцсан гэсэн мэдээлэл энэ жил аваад. Борлуулалтын компани одоо ажилтан мөнх эрдэн гэдэг хүнтэй та нар уулзсан юм. Тэр хүн хаана байгаа юм? Байжлага янз бүрийн тий. Уггүй компанид байхгүй. Аа бусдаар бол амьдрал сул чөлөөтэй л явж байгаа. Ямар нэгэн 20 цэр янз бүрийн юмд ороогүй. Одоо компани өөрөө мөнх эрдэнтэйгээ уулзаж ярилцсан тийм зүйл байдаг юм. Байдаг л бах. Ер нь л ойрхон л уулздаг гэсэн. Одоо ер нь миний ойлгоод байгаагаар бол би тэр мөнх эрдэнэ гэдэг хов үнтэй би годомжин ч юм уу хаан ч би ерөөсөө ярьж гэрээ хийгээх байхгүй. Би энэ IDC гэдэг компани энэ лого энэ компанид итгээд энэ офис дээр нэрээд борлуулалтын албаны даргатай тий гэрээгээ. Тэн дээр нь компанийн энэ захирлынх нь тамга гарын үсгтэй гэрээ.
Ингээд хийсэн учраас би 100% төлөлтөө бэлэн мөнгөд өгөөд 100% төлөлтөө. Энэ гэрээг тэгэхэд компани одоо бол хүлэн зөвшөөрж байгаа юм уу зөвшөөрөхгүй юм? Эхлээд бол хүлэн зөвшөөрж ирсэн. Одоо болохоор ерөнхийдөө хуурамч гэсэн тийм яриад байгаа тийм. Тэр хувь хүн лүгөө одоо хийж гэнэ гэсэн үг үү тийм. Мөнх эрдэнэ гэдэг хүн өөрсдөө ингээд булзаар болж гэнэ гэсэн үг байхгүй. Бид нар тэр хувь хүнтэй үл ерөөсөө тийм хамаа байхгүй. Бид нар хувь хүн ямар ч танихгүй хүнд бид нар мөнгө өгөхгүй. Бид нар энэ IDC гэдэг компанид нэтгээд компанийн офис дээр борлуулалтын албаны даргатай гэрээгээд захирал тэр гэрээн дээр захирал нь тамгаа дараад гаргаусгаад зурсан тийм гэрээ. Тэгээ тэр гэрээг бол цагдаагийн байгууллагаас юу гэсэн одоо хурамчч гээгүү энэ жинхэнч гээгүү ямар нэгэн талд гараагүй ингээл шалгаж байгаа л гээд байгаа байхгүй. За тэгэхээр үзэгчдээ би Гарда 16 хотхон дээр давхарцсан гэрээний хохирогч болоод явж байгаа иргэдтэй дүмэс сая ярилцлаа. Эдгээр иргэдийн хувьд бол өөрснөө энэ IDC гэдэг компаниг зорж ирж одоо борлуулалтын албаны дараагаар ажиллаж байсан Мөнх Эрдэнэ гэдэг хүнтэй гэрээ байгуулсан. Компанийн захирлын гарын үсэгтэй гэрээ байгаа учраас бид нэр хохирлоо IDC компаниас болоод одоо барагдуулах ёстой гэдгийг бол үзэж байгаа. Гэхдээ энэ тухайн компанийн хувьд бол өөрснөө энэ хувь хүний лоорийн үйл ажиллагаатай холбоотой гэж үзэж байгаа. Энэ маргаан бол үргэлжилж байна. Эдгээр иргэдийн хувьд бол 3 жилийн өмнө гэрээ байгуулаад 100% төлөлтөө хийсэн боловч одоо хүртэл одоо байр орон сууцаа авч чадаагүй давхарцсан гэрээтэй учраас нөгөө байран дээр нь гэрээг энэ IDC компанид дахиж хийсэн айлууд нь бол ороод амьдарч байгаа ийм зүйл байгаа юм байна. Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар улсын зам Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч Асан Төвшинбаярт холбогдох хэрэгийг шүүхэд шилжүүлжээ. Хаал дүүргийн прокурорын газараас Төвшинбаярт холбогдох хэрэгт яллах дүгнэлтүүлэн 2022 оны 3 дугаар сарын 18-ны өдөр тус дүүргийн эрүүгийн эргийн анхан шатны шүүхэд шилжүүлсэн байна. Прокуророос Төвшинбаярыг согтуурсан үедээ энх батыг тодорхойгүй шалтгаанаар содж тархинд нь хавсарсан олон хүнд хэмтэл учруулсан онц харгас хэрэгсгээр хөнөөсөн бус дээд дүрэнгийг устгаж гимтээсэн буюу эрүүгийн тусгаангийн 11-р зүйлийн 2-р хэсгийн 2-1 17-гийн 8-р зүйлийн нэгдэх хэсэгт сааснаар яллах дүгнэлт үлдчихэ. Энэ онд эрүүл мэндийн даатгалд давхарцсан тоогоор 3.5 сая хүн даатгуулсан нь өмнөх оноос 227.6 мянгаар нэмэгдчихэ. Энэ хүсэлтэд Шимтгэлийн улсын төсвөөс хариуцсан иргэд өмнөх оноос 176.9 мянгаар, харин Шимтгэлийг нь ажил олгогч даатгуулагч хариуцсан төлсөн иргэд 55.5 мянгаар нэмэгдсэн нь голлон нөлөөлчээ. Тэгээс 18 насны хүүхэд тэтгэврээс өөр тогтмол мөнгө орлогогүй иргэн, нийгмийн халамжийн дэмжлэг туслацаа зайлшгүй шаардлагатай өрхийн гишүүн иргэн, хүүхдээ асарч буй эцэг их, хугацаат цэцэргийн жинхэнэ албан хаагч, ял эдэлж буй ялтны эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг улсын төсвөөс хариуцдаг юма. Генетик нөөцийн тухай хууль батлагдсанаар Монгол орны байгалийн баялаг болон амьтан ургамал бичил биетний генетик нөөц түүнийг бүтээгдэхүүн болгон ашигладаг монголчуудын эрсдэр үеэс уламжлан ирсэн мэдлэг арга ухааныг бүртгэлжүүлж цаашид суурь судалгаатай биотехнологийн салбарыг боловсруулгын болгож өргөжүүлэн хөгжүүлж үйлдвэрлэл бий болгох эргэцүүн орчин бүрдэнэ гэж харж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэг гадаад мэдээгээр үргэлжлэх болно. Үзэгчдэд мэдээллийн хөтөлбөр олон улсад болж өрнөж буй онцлог үйл явдлын мэдээллүүдээр үзэгч та бүхэнд хүрж байна. За, студид олон улсын таймч ган толгос сэтгүүлч мэнгур сүрнээр ажиллаж байна. Тэгэхээр Орос улсад дайсагна ханддаг улс орнуудад байгалийн хийг нийлүүлэхдээ заавал одоо рублэр худалдана гэдэг юм мэдээллийг болвол ерөнхийлөгч Путин өчигдөр мэдээллээ. За, үүнтэй холбоотойгоор сэтгэлгээ тахинд хүнсний хямрал бас үүсэж байгаа асуудлууд мөн давхар яригдж байна. Энэ талаарх мэдээллийг та өргөхгүй юу? Тэгэхээр Орос Украины Дайны улмаас дэлхийн эдийн засагт бол томоохон өөрчлөлтүүд бол гарч ирж байгаа. Оросын холбооны улсын эдийн засагт бол маш том өөрчлөлт ойрын хэдэн сарын дотор өөрөөр хэлбэл санхүүгийн 2-р улирлыг дуустал бол явагдах шинжтэй болоод байна л да. Ерөнхийдөө энэхүү дайнаас болоод Орос улс баруунны хүчирхэг гүрнүүдийн эдийн засгийн хориг арга хэмжээнд бол өртөд бол байгааг бол бид мэднэ. Тухайлбал Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден Оросын компаниудтай доллар болон еврогоор бол худалдаа 8 хийхийг бол хориглосон тухай бол бид өмнө нь мэдээлж байсан юм а. Энэ бол нэгсэндээ эдийн засгийн сүм хориг арга хэмжээ өөрөөр хэлбэл сүмийн дайн хийснээс зүйл тутахгүй хорь хохирлыг учруулна гэсэн утгатай юм а. Ерөнхийлөгч Владимир Путин үүний эсрэг арга хэмжээнүүдийг бол авч явуулж байгаа юм. Тэдний нэг нь бол дөнгөж өчигдөрхөн авсан
нэг сонирхолтой арга хэмжээ юм. Энэ юу гэсэн үг вэ гэх юм бол Оросын байгалийн хийг өрд өмнө зөвхөн доллар болон еврогоор хийдэг бол байсан бол одоо Орос улсын өрөвлөөр бол хийх болно. Гэхдээ энэ хүн наймыг бол Орос улсад дайчгансан улс орнуудтай хийх болно гэж мэдэрч байгаа юм. Тэгэхээр өмнө нь одоогоос бол бараг 15 хоногийн өмнө байх Оросын албаны улсын засгийн газар тус улсын эсрэг бол дайчгансан улс үйл ажиллагаа явуулдаг. Өөрөөр хэлбэл недружественные страны гэж нэрлэдэг бол байгаа. Тийм улс орнуудын жагсаалтыг бол гаргасан. Энд бол Америкийн нэгдсэн улс болон Европын холбооны хэдэн улс орн тэгээд өмнөд Солонгос, Тайван, Япон зэрэг бол улс орнууд бол бүгд бол багтсан шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс энэ улс орнуудтай өрөвлөөр бол худалдаа хийснээрээ бол Оросын өрөвлийн нэр хүндийг бол олон улсын зах зээл дээр бол батч болно гэж ерөнхийлөгч Владимир Путин үзэж байгаа юм аа. Гэхдээ ерөнхийлөгчийн энэхүү найдвар тэмч тодорхой бол үр дүнд бол хүрэхгүй байх гэж Оросын Новой газета сонны эдийн засгийн эксперт сайхан мэдгдсэн. Түүний хэлснээр бол Оросын байгалийн хийг бол өрөвлөөр зарах нь эсвэл өмнөх шиг еврогоор зарах нь тодорхой нэг ялгаа байхгүй. Учир нь ямар ч бол улс орны худалдан авагчид Оросын өрөвлийг бол зах зээл дээрээс төвөггүй олно. Илүү одоогийн нөхцөл байдлаар бол илүү хямд үнээр бол олчихно шүү дээ. Тэгэхээр өрд өмнө нь Газпром гэдэг энэхүү төрийн мэдлэлтэй компани байгалийнхаа хийг гадаад валютаар бол зараад үлдсэн. Тодорхой эсхийг нь бол улсын санд бол 27% нь улсын санд тушаагаад өөртөө тодорхой хувийг нь үлдээж бол их ашигтай бол байдгүйсэн бол одоо бүх төлбөр тооцоог хэрвээ өрөвлөөр хийх болох юм бол энэ гадаадын худалдан авагч болон Оросын Газпром компани хооронд ямар нэгэн зуучлагч бол байх ёстой болж байна л да. Энэхүү зуучлагч нь ямар нэгэн банк байна гэдэг нь тодорхой. Тэгэхээр бол ингэснээр бол Оросын албаны улсын ерөнхийлөгч Оросын рублийг гадаадын валют болгож бол хувиргаж чадахгүй. Оросын эдийн засгт бол ямар ч бол найштай үр дагаврыг л авчрахгүй. Зүгээр л Оросын албаны улсын банк санхүүгийн системийг бол бэхжүүлнэ. Өөрөөр хэлбэл зах зээл дээр валютын лойвер хийдэг, валютын найма хийдэг тодорхой бүлэг хүмүүсийг бол гарч ирнэ. Гэв гинт бол иж шидийн аргаар бол баяжсан хүмүүс бол олон тоотой бол гарч ирэхээс бол өөр тодорхой үр дүнд бол хүрэхгүй гэж үзэж бол байгаа юм аа. Энэхүү дайны эдийн засгийн бас нэг үр дагавар нь гэвэл энэ дэлхийн зах зээл дээр үр тарианы хомсдол бий болоод бол байна. Оросын албаны улс өөрөө ч гэсэн тэр Украин улс дэлхийн зах зээл дээр бол үр тарианы маш том нийлүүлэгч. Мөн наран цэцгийн тос болон арабск зэрэг техникийн гаралтай бол ургамлуудыг бол ихээхэн гаргадаг бол байсан. Гэтэл одоо Украин улсд бол дайм болж бол байна. Украины сайд Арман Лишенкогийн хэлснээр бол Украины хар тэнгисийн болон Азовын тэнгисийн ихэнх бомбтууд одоо дайрсанд бол өртөөд бол байгаа болохоор нэгдүгээрт бол үр тариагаа гадагшин зарахын арга байхгүй. Хоёрдугаарт бол яг дайм болж бол байгаа тулдааны талбарт бол ямар ч бол тариалангийн ажлыг бол эрхлэх боломжгүй учраас Украин улс бол энэ жил гадаад улс оронд бол үр тариаг бол экспортлохгүй гэж мэдэгдэж байгаа. Тэгвэл Оросын холбооны улсын хувьд гэвэл энэ оны 7 сарыг бол гартал гадаад улс оронд бол илүүдл үр тариаг бол экспортлж болохгүй гэдэг тийм хатуу зарлиг бол гаргасан. Гэлээ гэхдээ нэг сонирхолтой зүйл нь гэвэл Оросын холбооны улс бол дотоодынхоо хөдөө аж ахуйн үйлдвэрлэлд ихээхэн анхаарал тавьж байгаа гэдгийг бол хэлэх зүйтэй баха. Учир нь гадаадын хориг арга хэмжээнд бол өртчүүл байгаа болохоор дотоодын хөдөө аж ахуйг бол дэмжихийн тулд Орос улсад нэг саяхан нэг сонирхолтой үйл явдал боллоо шүү дээ. Юу гэх юм бол Оросын газрын тосыг
барууны улс орнууд худалдаж явуул авахгүй байгаагийн улмаас бол дэлхийн зах зээл дээр бол газрын тос болон байгалийн хин үн эрш нэмэгдсэн. Байгалийн хин 1000 кубометр бол байгалийн хин үн бол одоо 1500 еврогоос бол буухгүй байгаа шүү дээ. Тэгс урд нь бол өмнө нь бол Оросын холбооны улсч гэсэн тэр манай Монгол улсч гэсэн тэр газрын тосны нэг барьал газрын тосны үн нэмэгдхийн сургаар л бензин түгээгүүрийн цэгүүдтэй бензин үн нь эрс нэмэгддэг байсан шүү дээ. Гэтэл Оросын холбооны улсад бол эсэргээр газрын тосны үн нэмэгдэж бол байхад бензин үн хямдарсан үйл явдал бол гарлаа. Тэгэхээр бол энэ бол тэр хөө бензиний үнний 70% нь засгийн газрын акциз байсан гэдгийг бол харуулж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл газрын тосны бол үн бензиний үнд бол төдийлөн нөлөөлдөггүй. Өөрөөр хэлбэл бензиний үнийг бол бүрдүүлж байгаа хүчин зүйлийн дөнгөж 7% нь газрын тосны бол үн бол байсан гэдгийг бол харуулж байна л да. Яг одоогийн байдлаар хэдийгээр бол Оросын холбооны улсын газрын тос болон байгалийн хин экспортыг бүрэн хязгаарлаж бол магадгүй гэж бол Оросууд ихээхэн имиж бол байгаа ч гэсэн Герман улсад бол жишээлбэл бензин түгээгүүрийн томоохон нийлүүлэгч компаниудын хувьцааны нийт 20% нь бол Оросын холбооны улсын Роснефть гэдэг компани бол эзэмшдэг. Тэгэхээр бол энэ тал дээрээ бол Европын холбоо яг одоо өнөө маргаашгүй Оросын холбооны улсын газрын тос болон байгалийн хийнээс бол татгалзаж бол чадахгүй байхаа гэж үзэж бол байгаа юм аа. За тэгэхээр Орос Украины дайн эхлээд ер нь бол сарын хугацаа өнгөрч эхлээ. За энэ хугацаанд бас Оросын за цэргийн хохирлын тухай бодит мэдээллүүд гарч эхлээд байна. За одоо бол Оросын холбооны улсын цэргүүдийн хувьд хамгийн түрүүнд Мариуполь хотыг эзлэх нь нэн тэргүүний зорилго болж хувирлаа гэдгийг мэдээллүүд олон улсын ажиглагчид тавьж байна шүү дээ. Тэгэхээр бол өнөөдөр 3 сарын 24-ний өдөр 3 сарын 24-ний өдөр гэдэг бол энэ Орос Украины дайны тухайд бол маш чухал өдөр болж байна л дээ. Ягаад гэх юм бол дайн эхэлснээс хойш яг 28 хоног энэ оны 2 сар 28 хоногтой богино жил бол байсан болохоор энэ бол дайн эхлээд яг 1 сар бол өнгөрчүүл байна гэсэн үг. Тэгэхээр Оросын холбооны улсын төр засгийн удирдлага ард түмнийх өмнө бол тайлан тавих цаг бол дөхөж үл байна. Бүтэн сар дайн үргэлжилж үл байхад дайны үр дүн бол ямар бол байгаа талаар бол мэдээлэх хэрэгтэй. Гэтэл бүтэн сар дайн үргэлжилж байхад Оросын холбооны улс Украины томоохон хотуудаас бол ганцыг нь эзэлж авч чадаагүй. Өмнө зүгийн Херсон хотыг бол эс тооцвол шүү дээ. Ийм ч учраас яг одоо Оросын холбооны улсын цэрэг айрам өмнө зүгийн Мариуполь хотыг бол эзэлж авахын төлөө маш их хүчин чармайлтыг тавьж байгаа юм аа. Яагаад заавал Мариуполь хотыг? Тэгэхээр яагаад заавал Мариуполь хотыг бол эзэлж авах хэрэгтэй болж байгаа юм бэхээр бол энэ нь цэрэг дайны бол үүднээс бол авч үзэх юм бол Мариуполь хот гэдэг чинь бол Донбассаас Крим орох замд бол байгаа хот шүү дээ. Тэгэхээр бол энэ хот Украины талын мэдлэлт бол байна гэдэг чинь Кримийн хойгоос бол Донбасстай бол харьцах боломжгүй байгааг бол харуулж байгаа юм. Өмнө нь 2014 онд Оросын холбооны улс Кримийн хойгийг бол өөрийн болгож авсан. Мөн Донбасст бол Донецкийн бүгд найрамдах улс болон Луганскийн бүгд найрамдах улс гэж бол хоёр Оросын холбооны улсаас бол шууд хамааралтай тоглоомын засгийн газруудыг байгуулсан гэдгийг бол мэдээлэх мэдсэн байгаа. Тэгэхээр бол энэ хоёр Оросын мэдлэлт бол байгаа түшис газрыг бол өөр хооронд нь холбох нь цэрэг дайны хувьд бол чухал ачаалалттай юм. Харин улс төрийн хувьд гэх юм бол Украины хуучин зөвлөлт холбоот улсын үеэс бол алдартай ядаж нэг том хотыг нэг сарын дотор бол эзэлсэн байх нь бол Оросын холбооны улсын хувьд ялангуяа ерөнхийлөгч Владимир Путиний хувьд бол маш чухал ачаалалттай шүү дээ. Одоо юугүй 5 сарын 9-ний Ялтын баярын ой дөхөж ирнэ. Тэгэхээр бол энэ хүү ойноос бол өмнө угтаж Мариуполь хотыг бол эзэлж авах нь бол ийм чухал ач холбогдолтой юм а. Ийм ч учраас Оросын холбооны улсын цэрэг Мариуполь хотыг сүүлийн хоногуудад бол хамгийн ширүүн ихбүү болон миниматор бол галлсан. Галлж байгаа. Гэхдээ Мариуполь хотод ч хуучин зөвлөлт холбоот улсын үйд бол байрж байгуулсан
дэлхийд алдартай азаа устай л гэдэг бол үйлдвэр энэ цогцол зур байдаг. Ер нь дэлхийн 2 дугаар дайны туршлагаас бол харж бол байхад томоохон хотуудыг бол хориглон хамгаалахад тун амархан. Учир нь том хотын хотын барилга байшингуудын нуран гэдэг бол хамгийн сайн хамгаалалтын шоон болж бол хувирдаг юм а. Тэр дундаа азаа устай л гэдэг дэд зэргийн төмөр ган ширм мэс бол нэ нурангнаас бол бүрдсэн энэхүү газрыг бол байлдан эзлэхэд бол маш хэцүү байгаа гэдг нь тодорхой. Энэ үеэр бол Оросын цэргийн хохирол бол ямар бол болоод бол байгаа нь бол олон нийтийн анхаарлыг бол татаж ивэл эхэллээ. Өмнө нь 3 сарын 2-нд Оросын холбооны улсын батлан хамгаалах яамны хэвлийн төлөөлөгч Игор Коношенко гэдэг хүн Оросын цэргийн хохирлыг бол нийтдээ 498 цэрэг бол алагдсан гэж бол мэдгдсэн шүү дээ. Энэ бол ганцхан удаа бол мэдээлсэн хэрэг. Гэтэл түүнээс хойш нэлээд олон хоног бол өнгөрлөө. Оросын цэрэг бол бараг 16,000 хүний авал алдсан гэж Украин тал мэдээлж байгаа ч гэсэн үүнд нь бол дэлхийн нийт бол итгэхэд бол бэрх шүү дээ. Учир нь бол дайсагнагч тал өөрийнхөө хохирлыг бол багсгаж дайсны талын хохирлыг бол улам нэмэгдүүлж мэдээлдэг. Гэтэл саяхан Оросын талын бодит хахирлын тухай бол мэдээлэл гэвгэнт хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол гарлаа. Оросын холбооны улсын засгийн газартай бол ойр байдаг Комсомольская правда гэдэг хэвлэлийн газар бий. Энэхүү хэвлэлийн газарт Оросын цэрэг энэ хугацаанд бол 9861 цэргээ авал алуулж 16153 хүн шархтсан гэж бол мэдээлсэн юм. Тэгэхээр бол энэ нь бодит байдалд бол маш ойрхон ирсэн тоо гэж Америк нэгдсэн улсын цэргийн экспертүүд үзэж үл байна. Энэ нь Украины цэргийн гаргаж бол байгаа статистик мэдээлэлтэй ч гэсэн адилхан шүү дээ. Нэлээд ойрхон очсон байна гэж хэлж болох юм. Учир нь Оросын тал 9800 өөрөөр хэлбэл бараг 10,000 хүн алагдсан болохыг Албан ёсоор бол нотолж үл байна. Дээрээс нь бол 16,000 хүн шархтсан байна гэдэг чинь хүнд шархтсан хүмүүс 2-3 хоногийн дараа амь үргэсэн чи хамсалтайгаар амь үргэсэн чи бол байж бол болох юм л да. Ерөнхийдөө дайн сунжирч бол байгаа болохоор Оросын талын хохирол бол улам бүр нэмэгдэх нь бол мэдээж. Ерөнхийлөгч Владимир Путин стратегийн том алдаа хийсэн тухай бол бид өмнө нь мэдээж юу байсан шүү дээ. Төв Европын 40 сая хүн амтай 250,000 хүнтэй цэрэг айрын бүхий улс орныг дөнгөж жархан батлан буюу 230,000 цэрэг бүхий айрмаар бол давтна гэдэг бол энэ бол тун их аюултай хэрэг бол байсан. Нэгэнт стратегийн алдаа гарсан болохоор бол энэхүү стратегийн алдаа нь оператив тактикийн алдаа бол болж бол хувирч бол байна шүү дээ. Мариуполь хотыг бол байлдан эзлэх гэж оролдсон сүүлийн 3 хоногийн хугацаанд Мариуполь хотын дэргэд бол Оросын цэргийн тэнгисийн десантын баригад 810 дугаар бол баригадын дарга нь бол ам өргөдлөө. 150 дугаар дивизийн дарга генерал бол ам өргөдлөө. Танкийн хорооны дарга, танкийн хорооны дарга гэдэг чинь бараг дивизийн генералтай энэ тэнцэхэр чухал албан тушаал шүү дээ. Тэр хүн ам өргөдсөн байна. Хар тэнгисийн усан флотын дэд командлагч 1-р зэргийн Ахмад Пали гэдэг хүн ам өргөдлөө. Тэгэхээр бол энэ бүхний нь бол Украины дайнд бол үзэж бол байгаа Оросын цэргийн хохирол маш их болсныг бол харуулж бол байна л да. Өөрөөр хэлбэл Оросууд Украины дайнд 150 байлдааны нис хонгоцоо бол алдсан. Энэ чинь бол Украины дайнд бол Оросууд 160-180 байлдааны онгоцыг бол оруулсан гэхэд 3/2-оос бол илүү их нь бол сүнсэн гэсэн хэрэг шүү дээ. Ялтын баярын үеэр бол улаан талбай дээр жагсаад бол байдаг. Бараг 350 орчим байлдааны нис хонгоц ягаад байлдаанд бол орохгүй байгаа юм бэ гэх юм бол яг дайнд бэлтгэгдсэн нисэгчид экипажууд бол байхгүй учраас бол ингэж бол байгаа гэж хэлж болох юм аа. За тэгэхээр Европын албаны улс орнууд за Оросын албаны улсын эсрэг 4-р хориг арга хэмжээгээ тавихаар зэгж байна гэдгийн мэдээллүүдээс өмнөх одоо хоногуудад бол явж эхэллээ. За үүнтэй холбоотойгоор гадаад яамны сайд Сергей Лавров бол НАТОгийн гишүүн орнуудад хандаж маш ноцтой мэдээлэл хийсэн байгаа шүү дээ, тийм ээ. Энэ мэдээллийн гол агуулга нь юу вэ гэж бас юг сануулж байна гэж харж байгаа юм бэ? Энэ мэдээллийн гол агуулга нь гэвэл Польш улсыг бол айлган сөрдүүлэх зорилготой.
бараг л Польш улсад бол дайн зарсантай адил бол зүйл бол болж байгаа юм. Учир нь юу вэ гэх юм бол Польш улс Украинд бол энгийг сахиулах олон улсын цэргийг бол оруулах саналыг бол гаргасан. Мөн түнчлэн Украины тэнгэрийг бол байлдааны нисгэн госнуудаас бол цэвэрлэх тим саналэгч бол гаргаж бол магадгүй байгаа. Үүнд бол Оросын холбооны улс ихээхэн эмзэглэн хандаж бол байгаа юм. Ийм ч учраас гадаад яамны сай Сергей Лавров Польш улсад бол нэлээн хүчтэй хүч тулгсан тийм мэдээллийг бол хийлээ. Үүний улмаас Польшийн засгийн газар Варшав хотод бол байгаа Оросын дипломат элчин яамны сайдын яамд бол байгаа 45 дипломатыг бол шууд бол эх орноосоо хөөж бол гаргасан. Одоо Варшав хотод бол Оросын элчин сайдыг бол оролцуулаад бол ерөнхийдөө нэг 4-5 хүн байгаа байх л да. Нөхцөл байдал бас юунаас болж хурцтаад бол байна вэ гэх юм бол ерөнхийдөө Владимир Путины гаргасан алдаанаас болоод Украинд Оросын цэрэг бол маш их хохирол үзүүл байгаа болохоор энэхүү цэргийн хохирлыг нэг дарыг бол нөхөх шаардлагатай болоод байна шүү дээ. Ийм ч учраас Владимир Путин Беларусын ерөнхийлөгч Александр Лукашенког шахаж шаардаж бол байгаад Беларусын цэргийг бол Украинд бол оруулахыг бол шаардаж бол байгаа. Энэ ихүү асуудал бол бараг шийдэгдэж бол магадгүй. Хэрвээ Беларусын цэрэг бол Украинд бол орох юм бол энэ нь яа харахгүй Польш улсын эрх ашгийг бол хөндөн гэдг нь бол мэдээж шүү дээ. Учир нь Беларусын цэрэг Украины баруун нутгаар бол орж ирнэ. Энэ бол Польш улсын хувьд бол маш хүлэн авч болшгүй асуудал юм а. Үүнээс гадна энэ 7 хоногийн баасан болон бям гаригуудад Европын холбооны дээд хэмжээний бол чуулган болох ёстой. Энэхүү чуулган дээр ерөнхийдөө Украин Оросын дайны асуудлыг шийдэн Украинд бол ямар дээд зэвсгийн тусламж үзүүлэх тухай асуудлыг. Тэгэд хамгийн гол нь Украинд нөгөө Словак улсаас S-300 гэдэг жинетийн пуужингуудыг бол оруулах хэсэг асуудлыг бол шийдвэрлэх болно. Словак улсад бол хуучин зөвлөлт холбоот улсын үед бол сайн харилцаатай байсан болохоор Оросын холбооны улсаас S-300 гэдэг хамгийн орчин үеийн алсын тусгалтай зенитийн пуужингуудыг бол бэлгэлсэн байсан. А тэр зенитийн пуужингуудыг Словак улсаас Украинд бол оруулаад оронд нь бол Словак улсад бол Америкийн нэгдсэн улсын Петрос загварын пуужингуудыг бол оруулах тийм төлөвлөгөөтэй байгаа юм. Хэрвээ ингэх юм бол Оросын холбооны улс одоо Украины тэнгэрт бол ноёрхож бол байгаа энэ агаарын ноёрхлоо алдна гэсэн үг шүү дээ. За танд баярлалаа. За үзэгчдээ бүр угаргийн дэлхийд хэнд болж өрнөж байгаа үйл явдлын тайм мэдээлэл хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. Thank you.
Мэдээллийн хөтөлбөр үгээр өндөрлөж байна. Та бүхний маргааш ажилд хүсэл амжилт хүсье.